Энэ ч бараг миний нэр гарахгүй байна дөө. За. Жоохон гэдэг үгийг жоохон гэж хэлдэг. Ай тэр. А тийм их ч юус. Идсэн байж таа. За, бүгдээрээ сайн байна уу? Сэлэг бодонц багийн тамирчид байна. Бат хоёр. Инх сайхан. Мөнх хоёул. Сэргэлэн Баатар байна. Хэн нь хамгийн их хоцордог вэ? Хоцордог нөө. Яа, хэцүү юм байна тий. Аа, энэ бас хэцүү юм байна. Энэ угаасаа За, за. угаасаа ойлгомжтой. Ойлгомжтой юм байна. За, 1 2 3. Э. Бүгд яг ингэсэн юм. Хэн нь хамгийн их өлсдөг вэ? Өлсдөг вэ? Наад ч бас ойлгомжтой юм биш тийм. За, 1 2 3. Э. А тийм их ч юус байх те. Хэн нь хамгийн их хошигнодог вэ? Хошигнодог. Угаасаа л ойлгомжтой. Марзун шүү дээ. Миний бодлоор шүү дээ. За, 1 2 3. Сари сари си си. Ээ, сэг яг угаасаа жоохон жоохон. Жоохон гэдэг үгийг жоохон гэж хэлдэг. Хэн нь хамгийн их хамгаалтанд гүйдэг вэ? Хамгаалтанд гүйдэг вэ? Өө, угаасаа ойлгомжтой. За, сагсан дээр үстэй. Тийм, сагсан дээр юм. Ойлгомжтой. За, 1 2 3. Бас ингэж. За за. Яа, та сэг гэсэн юм уу? Тэгээ би өөрөө тэглээ. Яа. Коуч болвол хэн нь хамгийн хатуу байх вэ? Хатуу. За, би дотор нэг хүнийг шууд бодчихлоо болчлоо. За, 1 2 3. Яа. Сэг яг ингээ өнөөдрийн хамгийн болоход ойрхон байна. Нэг чимээгүй хүмүүс ингээд аймар аюултай байхгүй. Сүүлийн секундэд хэнд бөмбөгөө дамжуулах вэ? За, 1 2 3. Хэн гэсэн? Би өөрөө л шүү дээ. Юу дүүгээ ганц хэлдэг. Чи өөрөө бөмбөгтэй байна шүү дээ. Оо, тийм. Харин би тэгж одоо сая өөрөө ингээд өөр хүний нэр гараад байгаа байхгүй надад тийм. Бөмбөгөө буцаагаад авна шүү дээ. Өгөөд буцаагаад. Ай тэр. За. Дэмжигчдээсээ хэн нь хамгийн их мессеж авдаг вэ? За, бэлэн болсон уу? Болсон. За, 1 2 3. Миний зөв шүү дээ. Минийхийг хоёулаа нэг нэг нэгээ л хэлчих. Хэн нь хамгийн загварлаг вэ? За, 1 2 3 и. Ээ, thank you. Хүү. Хожигдлын дараа хэн нь хамгийн түрүүлж дуугардаг вэ? Хожих боломжтой тоглолтыг алдчихаад тэгээ хэн түрүүлж угаасаа юм хэлэх ёстой юм бэ гэвэл угаасаа ойлгомжтой. Хамгийн түрүү. За, 1 2 3 сэг яах шүү дээ. Сани сани сеги сеги. Яа. Би бас шууд л хэлдэг л тий. За. За. Плей-оффтой ороод тоглолтууд илүү гоё гал гарсан тоглолтууд болох байх. Бүгдэн дэмжигчтэйгээ бүгдэнг нь ирж багаа дэмжирэй л гэж хүсье дээ. Багаа дэмжээрэй. Багаа дэмжээрэй. Манай Сэлэг бодонсын YouTube хуудсан дээр subscribe дараарай. Дараарай. Дарцгаарай.